Монцамын агентлаг мэдээлж байна. Аймгийн удирдлагууд уламжлалтын эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа. 2014 онд суурин тавигдаж, барилгын ажил эхэлж байсан ч улсын шалтгаанаар зарцсан байдалд ороод исэн уламжлалтын эмнэлгийн барилгын ажлын төсвийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шийдвэрлэж 2019 онд бүрэн дуусч нээлттэй хийсэн билээ. Тэгвэл үйл ажиллагаа нь ийхүү албан ёсоор эхэлж, үйлчлүүлэгчдэд хүлэн авахд бэлэн болжээ. Уг эмнэлгийн ашиглалтанд оруулахад нэгдсэн эмнэлгийн удирдлагууд нөөц бололцоогоо ашиглан 20 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, тоног төхөөрөмж, ор дэвсгэр, галдгооны иж бүрдлийг шийджээ. Эхний ээлжиндээ өнөөдөр ашиглалтанд оруулахын тулд нэгдсэн эмнэлэг өөрийн нөөц бололцоогоо ажиллаж 20 гаруй сая төгрөгийн бас тоног төхөөрөмж, ор дэвсгэр, галдгооны иж бүрдлийг нэ тэрэгэд 23 сая орчим төгрөгийн зардал гаргаж өнөөдөр яг үйл ажиллагаагаа эхэлж байна. Одоо ингээд цаашдаа үйл ажиллагаа жигтэрнэ. Бишээ одоо шаардлагатай тоног зөвөрмжийн зөрүүнүүд юм бол бас хангнаа. Аймаг орон сум баруун орц сум гэсэн бас тодорхой хэмжээгээр дэмжлэг үзүүлэх гэж байна. Тэгэхээр бас бишээ үйл ажиллагаа өргөжих байх. Цаашдын ер нь гол зорилт бол бас нэг шавар эмчилгээ, нэг аршаа, тэгээд усан засал. Одоо Монголын ямар юм уу байна тэр болгоны Монгол эмнэлгийн юм уу тэгэл хийх гэтийн зорилготой байна. Тэгээд орон нутгийн иргэд ахмадууд пиц гэмчилгээ, уламжлалт, барай засал, шавар эмчилгээ, зүү төөнөр, усан эмчилгээ, тав аршааны эмчилгээ зэрэг бүх төрлийн үйлчлэгийг нэг дороос авах боломжтой болж байгаа юм аа. За өнөөдөр уламжлалт ахмааны эмнэлэг маань өчтөнгөд хүлээж авч байна. Энэ нь аль биесээр өмнө нь хүлээгээд авсан байсан. Тэгээд цаг үеийн байдлаас болоод нөгөө одоо хүн мөнгөний хөвдөс болоод өнөөдөр үйл ажиллагаа ингэж аль биесээр эхэлж яг өчтөнгөдөө хүлээж авч байна. Одоо энэ эмнэлэг маань ашиглалтанд ороод энэ Монголын уламжлалт ахмааны одоо нэр төрөл нэмэгдэн ядаж ил одоо шавар эмчилгээ, аршаа эмчилгээ, таван цэслийн, тав аршааны эмчилгээ гэх мэт эмчилгээнүүд одоо барьяны төлөлд олжсон зүүн зүүхэд олжсон одоо халуун тосон барай, сүүн барай гэж эмчилгээний нийтлэл бүрийг нэмэгдэн. Энэ нийтлэл одоо энэнийхээ нэмхийн төлөө бидэд энэ зурсан эхний том амжилттай. Одоо байрж байгаагаар бол Хондама 8 онд 14 онд цутгаад нэг хоёр үйл зүйл одоо ингэ дээшлэх. Ингээд одоо байшин маань ашиглалт нь бол хамгийн том объектаа барьж аваад ашиглалтанд оруулах гэдэг нь бараг байхны нийт ажлын 70-80% хийлээ. Одоо зөвхөн эмч эмнэлгийн ажил бид бүгдээс шалтгааллах юм тийм ээ. Үнэлтлээ л гэж хэлэх юм. Уламжлалтын эмнэлэг ашиглалтанд орсноор иргэд энэ төрлийн үйлчлэгийг нэг дараас авах боломжтой болсноос гадна эдийн засаг хэмнэгдэж байна. Оргил аршаан суулл, шаргалжуутын аршаан зэрэг хол газар руу олон өнөг явах шаардлагагүй орон нутгаар эмчлүүлэх боломжтой болж байгаад талархах иргэд олон байлаа. Энэ эмнэлэг бол маш гоё эмнэлэг бай. Үнэхээр ч одоо ард түмний төлөө сэтгэл гаргасан их сайхан эмнэлэг бай. Яг уламжлал чигээр ингээд дагнаад явбал ард түмэндээ маш хэрэгтэй. Сэхэмлэг. Ялангуяа одоо энэ настай хүн одоо энийг хөл гараад зүйл үүсч одоо энэ хөлн доглонгүй хөнгөж бараг авар боллоо шүү. Ийм энэ төр юм бол энэ олон жил маш сайн. Цөхөдр аймагт хил залгаа оршдог зүүн өзөмчин хошуу Шилэн гол аймаг бол боломжлолт анагаах ухааны чиглэлээр дээгүүр баригдсэлтгэ. За эдгээр газруудтай олон жилийн хамтын ажиллагаа сэргээж хамтран ажиллавал уламжлалтын чиглэлийн үржилгээг 100% үзүүлэх боломжтой.